Шинжлэх ухааны спортын салбарт 2019 онд 270 гаруй объект ашиглалтанд орсон байна. Энэ онд нийслэлийн бүх сургуулийг 2 ээлжээр хичээллүүлж, цэцэрлэгийн үр дэмжийг нэмэгдүүлэхээр зорьж байгаа юм а. Өнөөдөр энэ салбарын хэмжээнд хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрийг танилцуулах нээлттэй өдрлөг төрийн ордонд болсон юм. Энэ салбарт 2019 онд 600 гаруй төсөл хөтөлбөр хэрэгжиж, 76 цэцэрлэг 46 сургууль шинээр ашиглалтанд оржээ. Энэ бол сүүлийн жилүүдэд боловсролын салбарт өрнсөн хамгийн том бүтээн байгуулалт болохыг салбарын сайд онцолж байна. Харин энэ оны эхний 6 сард багтаж 15 сургууль ашиглалтанд оруулахар төлөвлөж байна. Маш бага зай талбайг эзэлсэн яг одоо хүүхдүүд амьдарч байгаа гэр орон байрныхаа ойролцоо сургууль цэцэрлэгт хамрагдах боломжийг одоо бүрдүүлэх энэ төсөл хүрээ баг сургууль өргөө цэцэрлэгийн төслүүдийг ингэж танилцуулж байгаа. Энэ бол одоо ойрын ирээдүйд энэ өсөн нэмэгдэж байгаа эрэлт хэрэгцээг одоо хангах энэ хамгийн боломжит хөвлөр юм а гэдэг үүднээс энэ төслүүдийг боловсруулсан. Ерөнхий боловсролын сургуулиудыг 3 ээлжээс гаргахын тулд зарим объектыг түрээслэх зарчмаар асуудлыг шийдвэрлэж байна. Гэхдээ энэ бол төр зүрийн арга хэмжээ, цаашид сургууль цэцэрлэгийн үр дэмжийг нэмэгдүүлэхдээ аль болох стандартт нийцүүлэх, бүтээн байгуулалтад зарцуулах хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхэд анхаарч байгааг мөн мэдээллээ. 2019 онд жишээ нь бид нэр боловсролын чиглэлээр сургууль одоо баг дунд сургуульд бол 51.9 тэрэм төгрөгийг хөрөнгө оруулалтуудыг бас хийжсэн бол он дамжаад энэ өшөө өргөжөөд гадаад дотоодын зээл тусламжаар бас төсөл хөтлөв гэж байна. Жишээ нь Японы тусламж тусламж хөнгөлтөө зээлээр засгийн газрын 4 сургууль, Хятадын хөнгөлтөө зээлээр бол 7 сургууль гэдэг юм уу. Ингээд аль болох нийслэлийн хэмжээнд хүрт хэмжээг нэмэгдүүлж байгаа. Энэ жил Дүүрэн театр, Драмын театр, Төв намын сангийн их засварт тус бүр 2 тэрэм төгрөг төлөвлөсөн, дээрх барилгуудад хөрөнгө оруулалт шинчиллийн ажлыг хэрхэн хэрэгжүүлэх тухай дэлгэрэнгүй мэдээллийг өнөөдрийн өдөрлөгийн үеэр мөн танилцуулсан юм а. Генетик нөөцийн